Хүний дурсамж өөр аюу тийм хүчтэй. Юу гэхээр бага насныхаа яг та ингээд хамгийн гонигтай байсан дурсамжаа хуваалцаач гэхээр яг тэр магадгүй зодуулаад байжсэн үеийнхаа тэр нэг байдал цэцэл хөдлөрөө шууд очдог. Насанд хүрсэн хүмүүс хичнээн том болсон, хичнээн тэр үйл явдал өнгөрсөн үлдсэн ч гэсэндээ тэр бүх гэмтэл ингээд стилдээ бие физиологидоо тархинда өөрийнхөө одоо өөртөө холбоотой бүх зүйлтэйгээ хамт авч явдаг учраас 3 хүүхэд байлаа. 3 ингээд зодож байгаа 3 хүний амьдралд ирээдүйд нь өөртөө итгэх итгэлийг нь тэр хүүхдийн ирээдүйн амжилтууд тэр хүний хийж болох бүх боломжуудыг дээрэс нь тэр хүн ирээдүйдээ ямар аав ээж болох те ямар их нөхөр болох тэр бүх сайхан боломжуудыг нь тодорхой хэмжээгээр дандаа бууруулж байгаа л гэсэн. Дандаа л үргэлж гэмтэл бэртэл учруулж яадаг. За ээж аав нар бол нэг маш хүчтэй тий ялангуяа уурсан хүний гар хүүхдүүд хурж байгаа тэр хүч бол уургүй байх үедээ цогцоогоос бүр 4-5 дахин хүчтэй байдаг гэсэн судалгаанууд байдаг. Тэгэхээр тийм ууртай байгаа үедээ ээж аав нар их хвчлэн хүүхдүүдэд зодж яадаг. За энэ дээр үргэлж хоёр зүйлээс шалтгаалдаг. Нэгдүгээрт нь яг энэ тэр бие физиологийн эрүүл байна уу гэдэг дээр бол байнга зодуулдаг хүүхдүүд бол маш дархлаа муутай байдаг. Яг тэгэхээр хүүхэд ингээд зодуулаад айж яана гэдэг бол бие физиологийн бүх булчингуудыг ингээд агшаагаад зүрхний үйл ажиллагаанд маш их ачаалал өгдөг. Дээрэс нь ходоод мууддаг. Тэр байнга айцтай байж байна гэсэн. Ингээд ирэхээр нас нүрсэн хойно ер нь зүрхний өвчлөлттэй болох, ходоодны өвчлөлттэй болох. За дээрэс нь ер нь одоо юудын зүрх судас амьсгалын замын маш олон өвчлөлттэй болох юм магадлалыг нэмэгдүүлдэг. Одоо согтууруулах бодис, мансууруулах бодисын хамааралтай болох магадлал өндөртэй. Тэгэхээр ингээд нийт бие физиологийн маань хувьд бол маш сөрөг нөлөөтэй хүүхдүүдийг бид нар одоо насанд хүрч болохт нь буруу байдлаар нөлөөлж байна л гэсэн. За хамгийн том гардаг ялгаа бол зан төлөвийн хувьд маш том ялгаа гардаг. Зодуулж өссөн хүүхэд бол маш төрөмгий болдог. Ялангуяа эцэгийнхээ үдээс маш төрөмгий. Тэгээ дараа нь явцын донд ер нь багш нарынхаа үдээс, дарга нарынхаа үдээс, эрх мэдэлтэй хүмүүсийн үдээс ер нь тэрсэлдэх, тэдгээр хүмүүс тийм дургуутслаа илэрхийлэх ийм байдлууд маш анзаарагддаг. Хайр халамжинд өссөн хүүхдүүд бол бусадтай ойлголцох, хүнийг ойлгох чадварууд маш өндөр байдаг. Тэгэхээр энэ дээр ерөнхийдөө зан төлөвийн хувьд бол нэлээд тийм төрөмгий байдалтай хүүхдүүд бий болдог. За тэгэхээр тархины хөгжлийн одоо нийт хөгжлийн 70% нь 0-3 наснд явагддаг тий. За 7 нас хүрсэн тохиолдолд бол тархины нийт хөгжлийн 90% нь аль хэдийн явагдчихсан байдаг гэсэн. Тархин дотор мэдрэлийн эс гэдэг одоо эсүүд байгаа. Хамгийн жижиг нэгжүүд нь энэ мэдрэлийн эсүүд хоорондоо холбогдож тодорхой нэг мэдээллүүдийг бий болгодог. Тэр нэг одоо нэг сонсох ур чадвараач байна уу? За эсвэл бусдыг ойлгох ур чадвар, эсвэл бусадтай харилцах ийм ур чадруудыг бий болгож байдаг. Тэгэхээр мэдрэлийн эсүүд хоорондоо их холболт хийх тусам тархины үйл ажиллагааны хөгжил илүү тогтвортой, хөгжингүй байна гэж үздэг. Хүүхдийг айлгах, зодох, цочроох, төгшөөрт оруулах, байнга айцтай байлгах, ер нь байнга стресстэй байлгах ийм зүйлсүүд мэдрэлийн үйл ажиллагаа шууд зогсоож байдаг. Хүүхдүүдийн одоо яг тухайн үедээ тий 3 наснаа, 4 наснаа, 5 наснаа зургийг нь сканертаад ингээд аваад үзэхээр зодуулдаггүй хүүхдүүдийнхээс бол зодуулдаг хүүхдүүдийнх бол хамаагүй жижиг хэмжээтэй байдаг. Альцгеймер гэдэг одоо настай хүмүүсийн тусдаа өвчлөл байдаг тий. Тэдгээр хүмүүсийн одоо тархины өвчлөлтөд бараг ижил хэмжээний үйл ажиллагаатай мэт харагддаг гэсэн. Мэдрэлийн эсүүдний маань үйл ажиллагаа хоорондоо холбогдохгүй, за бүтцийн хувьд хөгжихгүй, тэр тухайн хүүхдийн маань маш идэвхтэй явж чаддаг хөгжил маань зогсон байдалтай байгаа ийм дүр зураг харагддаг. Ингэхээр хэмжээний хувьд бол арай бага хэмжээтэй болох ийм тал байдаг. Одоо бидний тархинд маш чухал нэгэн одоо хэсэг байдаг. Тэр нь хиппокампус гэдэг нэртэй ой тогтоолтыг одоо хөгжүүлж яадаг. Дээрээс нь сэтгэл хөдлөлийг удирдах байдаг ийм чухал хэсэг байгаа. За тэгээд зодуулж байгаа өссөн хүүхдүүдийн одоо хиппокампусын үйл ажиллагаа бол бусадтайгаа харьцуулахад нэлээд сул байдаг. Юусэн үгээр сэтгэл хөдлөлөө удирдах чадвар маш сул болдог. Дээрээс нь ой тогтоолтын чадвар одоо сулардаг гэсэн. Бид нар чинь 5 мэдрхүүгээрээ бид нар бүх зүйлийг чийжилж ой тогтоолтондоо ингээ мэдрэмж болгож үлдээ. Бага наснаа жишээлбэл хайрлуулж, тэврүүлж байгаагүй хүмүүс бол насанд хүрсэн хойно одоо тэр нэг зодуулж байсан хүмүүсд насанд хүрсэн хойно хосын харилцаан дээр жишээл тэр хайр халамжийг өгч чадахгүй, өөрийнхөө үр хүүхдүүдэд тэр хэрэгтэй одоо тэврэлтийг тэр хэрэгтэй харцыг сонсох ёстой тэр цаг цавыг гаргаж чадахгүй тийм болох магадлал өндөртэй. Тэгэхээр уртлын тарих 23 наснд хүрч дуустдаг байхгүй юу? 23. Тэгэхээр ингээд 14-өөс 18 гэдэг энэ хугацаа юу гэхээр яг дундлын тархины үйл ажиллагаа байхгүй. Тэгээд яг энэ үед хүүхдүүд яаж сурдаг гэхээр өөрөөсөө гарч байгаа тэр уур бухимдал, өөрөөсөө гарч байгаа эрч хүчийг хуваарлж удирдах сурдаг.
За ингээд 18 наснда тэр нэг өөрийнхөө сэтгэл хөдлөлийг удирдах гэдэг энэ чадварыг сураад насан туршийн шийдвэр гаргах те энэ хүнтэй би насан туршдаа амьдрах юм уу үгүй юм уу. Тэгээ насан туршдаа би одоо энэ байрыг авах нь зөв юм уу буруу юм уу те насан туршдаа би энэ мэргэжлэр ажиллах нь зөв юм уу буруу юм уу. Гэх мэтлэнгийн насан туршсан хүмүүсийн хийдэг үйл ажиллагаануудыг 23 нас хүртэл ер нь бол хөгжиж байгаа л тэгэл 23 наснда дуустдаг гэж үздэг дунджаар. Тэгэхээр энэ хүүхдийн хүмүүжлийн цаг хугацаа хэзээгээр дуусах юм бэ гэхээр ерөөхдөө өсвөр насны сүүлийн хугацаагаар л дуусна гэсэн үг. Тэгэхээр магадгүй 14-өөс 18 насны хугацаа хүртэл та хүүхдтэй те цагаа гаргаж аль болох гоё дурсамжуудыг бий болгож эцэг их гэдэг тэр мэдрэмжээ өгч чадаагүй бол 18 наснаас хойш бол магадгүй хитрхи хожимдсан байх тийм эрсдэлтэй. Тэгэхээр энэ дээр хожимдохоос өмнө хүүхдүүдтэй цаг гаргах нь эцэг их болгоны л үүрэг байна.